Сайн байцгаана уу үзэгчдээ, Монголын уламжлалт сар шинийн баяр юм. Битүүний үдшийн мэндийг хүргэе. Сайхан битүүрцгэж байна уу? Мэдээллийн товчхон анхаарлаа дулцгаана уу? Үлгийн сумаас 23 жилийн дараа улсын сайн малчин тодорчээ. Өмнөгөн суйн мал аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан хүмүүсийг төрийн дээд олон медалаар шагнажээ. Өмнөгөн үлгийн сумууд үнтэй сайхан үлдэж байна. Улс аймгаас анхудаа алтан төл эзэн тодорлоо. Томоо төс төвчнөөс урдсан сэргийлхийг анхааруулж байна. Улс аймагт хас багны салбар шилдэгээр тодорчээ. Хаан багныхан усан могоо жилийн отхон наснуудаа тодорхойллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа дулна. Амиг орны төлөөлөгчид улсын сайн маршаар тодорсон Баатрийн гантуулгын шагналыг хотонд нь очиж гардууллаа. Энэ нь үлгийн сумаас 23 жилийн дараа улсын сайн малчин тодорч байгаа үйл явдал болж байгаа юм байна. Улс аймгийн үлгийн сумын чаргат багаас 23 жилийн дараа улсын сайн малчнаар Баатрийн гантуулга тодорсон билээ. Түүнийг нутгийн зонолн хүндэтгэлтэйгээр хүлээ авсан байна. Мөн түүний А Баатар морин жилд улсын аварга малчин болж байсан түүхтэй бөгөөд гайхамшигт нэгэн тохиолдолд түүнийхүү гантуулга морин жилд улсын сайн малчин болсон түүх давтагц үйл явдал болсон байна. Түүний ээж Нардыг хурлын депутат хүн байсан бөгөөд төв уламжлал ирсэн мал зөргө өсөх нь улстай өөрийн хувь нэмэр оруулсныг төр засаг өндрөө үнэлэн улсын сайн малчин цолыг олгожээ. Түүний ээж Нардыг хурлын депутат хүн байсан бөгөөд төв уламжлал ирсэн мал зөргө өсөх нь улстай өөрийн хувь нэмэр оруулсныг төр засаг өндрөө үнэлэн улсын сайн малчин цолыг олгожээ. Би 96 оноос хойш айлгээд тусгаарч мал авсан. Тэрнээс хойш одоо хөдөлмөрлөл аж энэ цолонд хүрч байна. Таны аав бол одоо Монгол улсын аварга малчин Баатар гэдэг хүн байсан. За таны ээж бол одоо Ардын хурлын депутатаар сонгогдсон ажиллаж байсан одоо Хөлцмаа гэдэг ч одоо байна. За мөн таны одоо халамжид ханийн аав Монгол улсын аварга малчин Норуу гэж хүн байна. За мөн Адам ээж болохоор одоо бас 5 жилийн гавшгаач алтан гадс гээд хүмүүс бас байна тийм ээ. Энэ сайхан бурлуудын бас заавар зөвлөгөө нөмөр нөлөг бас их байсан болов. Тий, энэ комиссийн маш их нөмөр нөлөө их байсан. Тэгээ би энэ бүрэн дээр 25 жилийн урд манай улсын сайн малчин болчихсон. Оо за. Муга жилийн сүйэл дээр 20 жилийн их гин дээр. Тэгээ энэ бүрэн дээр минь удаа улсын сайн малчин болчихсон. Маш аав ээж нь өөр аль их байсан. Хүр талаас залх удам залхсны том мөндөг хүмүүс томдгий итгэр амьдэрчээ тийм шагналд хүрч байна. Энэ миний хаас нь илүү миний манай арт тийм манай үлгийн арт тиймний шагнал юм аа. Сая бас өөрөө Улаанбаатар хотод очоод хүндэтгэлийн хүлээж аваад ирсэн. Энэ сэтгэлээсээ газар газрын олон сайхан малчтай бас уулзсан уу? Тий, уулзсан. Бид нар их Тэнгэр нам гэдэг газар хуйр өдрө одоо тэнд бүгд л алд. Бүгднийг одоо унжав аврагдгийг л хамгийн зөвлөнг хүлээлт альтан дээр одоо тэгэл гарт тарцгаас нь маш сайхан байсан. Маш олон мундаг хүмүүстэй уулзлаа, күндлээ, ярилаа. Мундаг хүмүүс мундагл байт юм байна. Яраа нэг үзэл тийм. За тэгэхээр одоо морин жил гарах гэж байна. Ирж байгаа морин жилдээ нутгийнхаа зоонлондоо зориулаад мэдлэгээ төвшүүлээд сар шинийн сайхан мэдлэгээ төвшүүлэхгүй юу. За дан ялангуяа Улсын аймгийн Өлгийн сумынхаа тэр дундаа бас багийнхаа ард иргэдтэй хандаа. Модон морин жилийн сар шинийн мэндийг эхлээд ээждээ дэвшүүлээд дахиад хадмаа авч хүртэн дэвшүүлээ. Энэ машины хүрхэнд 3 хүнийх өрөөл байсан. Бас авах юм би аваад байдаг. Тийх нь эхнэр мань мас их хийдэг. Тэгэд энэ модон морин жилийн өлгийн арт юм бол нахт хамаатан садданда мөршиг хүчтэй, мөршиг авхаачтай, хурдтай тийм сайхан жил болохыг ёроё. Аа сайн байна уу гэж өнөөдөр минь төргийа. За тэгэхээр одоо олон жилийн өмнө бас морин жилийн босгон дээр таны хань тийм ээ. Монгол улсын аварга малчин гэдэг цолыг энэ бүрэн дээр хүртэж байжээ. Ингээд ханиа бас эргээд дурсахгүй юу? Оо миний хань бид хоёр 40 гэдэн жил ханилаад бурхан болсон миний хань. Энэ бүрэн дээр бас мен улсын аварга болсон одоо күү маань улсын аварга авч байна. Баярлж ийлээ. Би нэг күү тад 4 нөхдөгөө цэмэл малчин. Тэгэл эднэр сайн ажил, ган тулгуудаа сайн ажилддаг, архитарс шүүдгөө тийм ажлын төлөө л данг зүтгэж өгдөг.
хэдэн одоо я хоёун өрд улсын сайн малчин болсон оч гандул сэнцэр нартан та би сэнцэр нартан баярсан талархсан илэж хэрнэ лээ. Тэгээд яах вэ? Нэг улсын сайн малчин, тэр авраг малчин, түүнээс улсын алдар сайн малчин манад гурван үе байдیں۔ Манай энэ гээд бит. Монгол улсын хэмжээнд байдаг өлгөөчүүд бол одоо тэр цацрын шарват багийн өлгөөчүүд, улсчүүд бол Монголын нийт 100 мянган малчтан бас энэ ирх модмөрийн жилдэн амжилттай сайн ажиллахыг хүсээрэй гэдэг миний хэлэх үг байна. Боо сэтгэлд сайхан байна. Миний удаа би дөрвөн ковныг өгөн. Миний хөргөн энэ одоо энэ өдрийг авчих тодорхой миний одоо би энэ одоо энэ хүнийн даврага усны удаа манайхан тулгын ав болвол. Эгэж яхт одоо бас сайхан байж исэн жишээ. Түүнээс үлд одоо би өхөмөр дуулаад янз ирж яхт надаас нүлэмсэн гарахва. Удаа миний хөргөн авраг миньнээс нүлэмс гарчээ. Өхөн хөргөн хуй. Одоо юм юм одоо сайхан байна шүү. Та нарах дүүнүүд таньдгүй аж жишээ. За өнөөдөр бас энэ сар шинийн босгон дээр улсын сайн малчин гэдэг эрх мөнтө одоо цолыг чаргат багийн одоо залуу малчин гантуул маань одоо хүрсэнд баяртай байна. Энэ хүн бол энд удам залгасны юм малчин хүн байгаа. Аав нь авгаах нь бүгд одоо улсын сайн малчин улсын аврагант ийм хүмүүс байгаа. Тэгээд өнөөдөр гантуул маань Монголын эдийн засгийн одоо чухал салбарын нэг эдийн засгийн цусны Эрдэнэт мал сүрэг тэрний дотор нь Бэлгийн Улаан онгийн ямаагаас цэвэр ариунаар хадгалж үржүүлж өнөөдөр улсын сайн малчин гэдэг эрх мөнтөс бол авч байгаа нь одоо энэ эдгээчүүдийн улсчүүдийн ер нь Монгол төмний бас малчин төмний бас бахархал юм аа. Үнэхээр сайхан байна аа. За ингээд одоо модмөрийн жилдээ гантуулгын маань гэр бүл ахトゥ хамаатан задна. Энэ хүмүүс ба нэлгэрэн хамглан төрлөөрөө төвшин амглан байхын ёроолыг өргөн дэвшүүлье. Энэ завшааныг ашиглаад бас Өвс аймаг Монгол улсын өнцөг өлмөрт амьдарч байгаа элгичүүдтэй сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. За энэ Баатарын гант тулгын энэ сайхан малчны их буянтай сайхан хот одоо өвлжөө юм байна. 25 жилийн өмнө яг могоо жилийн төгсгөл морин жилийн эхэнд бол бас Баатар гэдэг хүн гант тулгын аав улсын сайн малчин болж бас одоо байсан түүхтэй. Тэгээ энэ 25 жилийн дараа тэрний төрсөнхөө Баатарын гант тулгын бас ингээд үнэхээр одоо энэ сайхан Эрдэнэ сүргээ өсгөөд төм олондоо одоо хөдөлмөрөө өнлүүлээд улсын сайн малчин болж байгаа нь бас их төвхөн дуусаа тэмдэглэв үстэ бас сайхан үйл явдал болж байна. Энэ малчны хотод ирэхэд бол баг баригаа дээр цугулж гисэн аврагынхаа одоо алдар цуг одоо өгтөн дуулсан. Үнэхээр сайхан халуун дулаан уурансгалтай тийм орчинд ирлээ. Үнэхээр одоо бас Монгол улсын төр тийм ээ зөв хүнээ олж нүдээ олж одоо өгсөн шагналаа гэдгийг одоо ард түм нь одоо бас ингээ магтаад яа харахгүй энэ хөдөлмөр залуу авах хөстөө энэ шагналын эзэн байх хөстөө гурван үеэрээ одоо улсын авраг малчин улсын сайн малчин болж байгаа ийм буянтай сайхан ахт өнөр одоо айл өрхийн одоо удам залгсан ийм сайхан малчин юм байна. Тэгээд малчны хотон дээрэд малчтайгаа уулзаад сайхан байна. 2014 оны 1 сарын 28 өнөөдөр ингээд манад Монгол улсын сайн малчин Кемэг сайхан нэрхэндтэй шагналаа өсөн Баатарын ган тулгад үе үе дамжиж ирж байгаа ийм сайн малчиндаа эзнэн ол шагнал ирсэнд би бас сэтгэлээсээ баяртай байна. Ингээд энэ үлгийн сүмийн малгүй голын өрхийг малжуулж бас чин сэтгэлээсээ бас янз бүрийн одоо цэцэрлэг эмнэлэг янз бүрийн байгууллагад улаан загалмаад одоо бас олон удаа төсөлмж өгч бас одоо энэ нэр хөлмөр хийж малчин малгүй хэнийг малчин болгож 3 жил дагуулж одоо бас ийм сайхан малчин болгосон ган тулгадаа үйнээс цааш өлөн одоо хөлмөрлж хөлмөрийн баатар хэмээх сайхан нэр хүндтэй алдар гав явна гэдэгт итгэлтэй байна. Ингээд үсжүүлдэг модмөрийн кемэх энэ 14 онд модмөрийн кемэх энэ сайхан цагаан сарын шинэ жилийн баярын мэнд хүргэе. Ингээд өнөөдөр энэ сайхан хотон дээрээ би бас сэтгэл юм инкээр багталтай байна. Ингээд та бүхэндээ баярлалаа миний үйлдэл. Баярлалаа.
улс нэмийн шидтэй ногоо тайрхны ингэрвэлээс улсын сайн малчин 22 дахь жилдээ төрсөнд туулийн их баяртай тухайн нутаг орны нэмийн нэр болоод улс нэмийн заяа төссөн сайхан үеийн бодлолж байна. Ингээд малч хөлмөр шарт нэмийн хөлмөр төр засаг минь өмж үдэтэй амжилт хүргэж ийм алтар гоё үрдсэн багийн дарга өнөө үед сэтгэл өндөр байна. Өлгөө сумын уяарчтай холбооны нарийн бичгээр ажиллаж байгаа энэ одоо улсын сайн малчин авч байгаа гантуулга маань одоо өөрөө бас аймгийн алдарт ууяж ийм хүн байна. Ингээд улсын сайн малчны одоо ирсэн сэтгэлээс бас бидэнтэй олцохгүй. За өнөөдрийн энэ арга хэмжээнд оролцож байгаа их баяртай байна. Тэгээ гант тулгаар өнөөдөр маш их бахархаж маш их баярлж байна. Манай сумаас одоо 23 жилийн дараа улсын сайн малчин тодорч байна. Ингээд манай энэ сумын мал малж байгаа малчид энэ малчин залуучууд маш их өрөм зөргөж байгаа шагнал юм аа энэ. Энэ манай сумын малчид бол одоо энэ гант тулгын замлаар малоо малах юм бол ийм энэ дөр амжилтанд хүрд юм байна гэсэн маш их сайхан шагнал боллоо. Өнөөдөр улсын шагнал боллоо. Энд их баярлж байгаа. За нутгийнхээ арт юм дээ. Сар шинийн мэнд хүргэж бүгдэнд нь сайн сайхныг хүсье. Мөн хөдөөж ах үе жижиг дунд үйлдвэрлэлийн газраас өргөмжлөл мөнгөний шагнал, засаг даргын нэрэмжит хүндэт өргөмжлөлийг иргэдийн төлөөлөгч тавих хурлын дарга чимэд хөдөөж ах үе жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга Александр Төрийн сагийн хэлцээний дарга Их Баяр нар гардууллаа. Альва алдар гавьяг байгуулахад хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг түүний эхнэрэг таван хөшүү малын дүрс бүхий мөнгөн баримл мөнгөн домбор шагнажээ. Сар шинийн босгон дээр энэ хүү төрийн дэд чангалаар шагнагдсан сайхан үйл явдал болж өнгөрлөө. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Чимэд хөдөөж ах жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга Александр Төрийн сангийн хилцээний дарга Инх Баяр нар Өмнө Говьсны хөдөөж ахын салбарт олон жил үр бүтээж ажилласан иргэдийг төрийн дэд одон медаль алтан гадс болон хөдөлмөрийн хүндэт медалаар шагнаж урамшуулсан байна. Энэ жил Өмнө Говьсны 90 жилийн тохиож байгаа бөгөөд ойгоохдох гээд олон томоохон ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөд байгаа ч морин жилийн босгон дээр Өмнө Говьсны мал аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан хүмүүсийг төрийн дэд алтан гадс болон хөдөлмөрийн хүндэт медалаар шагсныг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Чимэд хүнс хөдөө аж ахуй жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга Александр Төрийн сангийн хилцээний дарга Инх Баяр нар гардуулсан байна. За нам төрийн байгууллагад л гэхээс л одоо нам төрийн байгууллага нийтдээ 44 жил улсад ажиллаад тэтгэврт гарсан. Энэ нам төрийн байгууллагад 37 жил. Бусд нь одоо цэрэг бусд одоо нэгдлийн яг хөө. Тэгээд энд бол одоо ер нь урд нь одоо нэг авалсан тийм гавьтай гавья шагнал байхгүй. Засгийн газрын жүх хүчээр хоёр удаа шагнагдсан. Бусд одоо төрийн дээд шагнал байхгүй. Ийм хүн. Тэгээд одоо бидний энэ үчөөхөн хөдөлмөрийг өнлөж биднийг ийм одоо төрийн дээд шагналаар шагналах хүртэл хэмжээнд хүргэсэн Сумынхаан иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал төвийн тэргүүлэгчд Өмнө Говь сумын нийт ард түмэнд их хэмжээ баяр ёслан илэрхийлж байна. Ингээд цаашдаан өөрийнхөө мэддэг чаддаг зүйлийг бас залуу хойч хүмүүстэн өвлүүлэх талаар бас чадлахаа хэрэгээр хөдөлмөрлөнө. Улс эх орныхаа төлөө бас юу хийж болохоор байна тэрийг хийж хийхээ илэрхийлж байна. Малын хэмж одоо 25 жил хийлээ. Ялангуяа хөдөө шихуун салбарт ажилласан тасардгүй 28 жилээс ажилласан тасардгүй 25 жил нь одоо малын шихуун салбарт малын хэмж ажиллалаа. Энэ одоо миний одоо энэ хөдөлмөрийн манд төр манд үлж төрийн дээд шагнал алтан гац судан гараа шагналсан явдал бол надыг төдийгүй тус сумын одоо хөдөлмөрч нийт малчтыг одоо төрүүлж байгаа өнлөмж шиг бодож байна. Ингээд нийт улсчуудаа ирж байгаа одоо морин жилдээ бүгдээрээ илгээрээ энэ хамгалт төрлөө төвшин улам байж малын 10 цагаан буюу одоо дэлгэрч авах болтугай гэж ярив да. Энэ Өмнө Говь сумын малын мэлг хүртлийн тасгийн даргаар ажилтیں۔ Тэгээд одоо яг энэ хүнс хөдөө аж ахуйн салбартад нийт 24 дэх жилдээ ажиллаж байна. За тасралтгүй бол төрийн захиргааны байгууллагад бол 19 жил ажиллаж байгаа.
За ингээд бол энэ миний энэ өнөөдрийн энэ авчгаа төрийн дэ шагнал маань мал ажихын мэрэгсэн тэр дундаа хүнсэт ажихын салбарт одоо ажиллаж байгаа надтай одоо хамтран ажилласан намайг дэмжиж ажиллаж байгаа бизнесмэнүүд малчид мал ажихын мэрэгсэн үйлдвэрлэгчдийн маань ажлыг үнэлдэгэнж өгсөн гэж үзэж тэгээд тэднэртээ бас баярлаа та нар үүж дэмжиж би төрийн дэ шагнал авлаа шүү гэж хэлмээрээ ингээд бол одоо ирж байгаа энэ морин жилдээ бол одоо бүх хүмүүстээ хүмүүсийн ингээд энэ өмнөөчүүдийн ингээд энэ миний ингээд дэр гэлцсэн шиг энэ одоо медаль байна гэлцэлтгай гэж ярий да. За хөдөлмөрийн өндөр төвдөл гээд энэ сайхан одонгор одоо ингээд мэлаалаа ингээд ус одоо хэдэн жил ажиллаж байна ямар ажил эрхэлж байна энэ талаар яахгүй юу. За би ус одоо 29 жил яг одоо мал эмчээр төсөлтөө 29 жил ажилласан. Анх 85 онд төрчрөө өдөө бүргээд эмчээр ажиллажсэн. 98 онд мал эмнэлэг хөгжлөгцөн мал эмнэлэг хөгжлөлттэй тэгээ мал эмнэлэгтэй байгуулж өгдөг ажил хүнээ ажиллаж байна. Хөдөлмөрийн гүн төлөвлөлөөр ингэрэм илаллаа. Сэтгэл гэр байна. Одоо миний одоо хийж бүтээсний бас төр засгийн маань өндөр өрнөлж бас хөдөлмөрийн гүн төлөвлөлөөр шагналсан даваа ихтэй байна. Өрнөгөө чуттаа сашиндаа сайхан шинэлж ирүүлийн хас жаргал сайн сайхан хөсгөө. За тэгэхээр өнөөдөр манай өмнө улс мунд аймгийн хурлын дарга тэгээд толгодох одоо олон тушаалтнууд ирж өмнө улсын одоо салбар салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хөтөлбөрийг өндөрөөр нь ерөнхийлөгчөөс зарилга гаргаж шагналсан хүмүүсийн шагналыг зарим хүмүүсийн шагналыг гардуулж байгаад талархалтай байна. А үсрийн үеийг одоо урган гарах гэж морин жилийн босгон дээр шагналд одоо гардж байгаа нь бол үнэхээр онцлогтой болж байна. За энд одоо алтан гол судангаар шагналдж байгаа хөрлөө гол бол одоо нам төр захиргаа худалдаа бэлтгэлийн байгууллагад онуудын жил ажилласан зарчимч шаардлага тавьдаг одоо залуучуудад өдөр дуурайлуулж явдаг юм хүмүүсийн нэг дээрэс нь одоо баг улсын аврагуулах одоо шатанд явж ирсэн ахмад малчин тэндийн төрөл галтан гоцсон гоо шаглагдсан бас баяртай байна. Дээрэс нь малын эмгийн одоо салбарт ялангуяа малыг одоо эрүүлжүүлэх малыг өвчин эмгээс хамгаалах энэ нь бол эцсийн эргээд ард иргэдийн одоо ард иргэдийн хүнсний аюулгүй айлгын хүнсээр хангах ийм одоо салбарт ажиллаж байгаа малын эмчнэрийн хөдөлмөрийг төр засгаас өндөрөөрлж шагналсан хөдөлтөд талархалтай байна. Өнгөрсөн онд бид нэр Монгол Улсад малын эмчнэрийн алба байгуулагдсан төвөкт 90 жилийн ойг тохиолдуулсан сумын хурлаас одоо хүмүүсийг шагнал дурмжлал тодорхойлсон. Эдгээр хүмүүс бол одоо өмнө сумын мал зэргийг эрүүлжүүлэх өвчин эмгээс хамгаалахад 1990 оноос хойш бол одоо тогтвортой ажиллаж ирсэн. Өөрсдийн одоо мэрэгжлийн мэдлэг авьяас ч одоо бүхэл юм бол өмнө сумын мал зэрэг ард иргэдийн амжиргааны одоо их үсрийн сайн сайхны төлөө зургилж яваа хүмүүс ээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2014 оны 1-р сарын 10-ны өдрийн 6 дугаар зарилгаар дээр хүмүүсийг шагнажээ. Малын хэмж Басандай даваа ним алтан гад зодонгоор, малчин нүрзэд алтан гад зодонгоор, жанцан дор жовхтой мигмирж ав малын хэмж хөдөлмөрийн хүндэт медалаар, самбун ирад на өндөр насны хөдөлмөрийн хүндэт медалаар, хийврийн цэдэн бал холбоо багийн малчин хөдөлмөрийн хүндэт медалаар, өндөр насны гівээ овогтой хүрлээ алтан гад зодонгоор, малын хэмж чагдар сүрэнгийн бодормаа хөдөлмөрийн хүндэт медалаар тус тус шагнагджээ. Улэр нотж буу усан могоо жил Хуус аймгийн хойд цагаагаар тогтсон сайхан таатай жил бол өнгөрч байна. Хил залгаа орших өмнгов үлгүй сумд мала таван төрөл дээр өсгсөн амжилтаар үлийг өнтөд авж байна. Манай аймгийн хил залгаа орших өмнгов үлгүй сумын үйлчлэлт өнтөд сайхан болж байна. Энэ жил олон жилийн дунджтай харьцуулахад цагаагаар тогтсон сайхан байгаа талаар малчид ярьж байлаа. Усан могоо жилдээ таван төрөлд өсгөж сум баг бүр үүснээ нөөцтэй болсноор үлийг өнтөд авах боломж бүрдсэн байна. За үлгүй сумын хувьд одоо энэ жилийн хувьд одоо цагаагаар өвлжилтийн байдал цагийн байдал хэрэг байна. За өвлгийн сумын хувьд бол цагаагаар юм байдал бас сайхан байна. Намрын ихэнх сар өвлгийн ихэнх намрын сүйл өвлгийн ихэнх сарууд цас урсан гэдэг чинь одоо цас бас малчд бань их дээр урсангүй одоо хаврын сар тагаа золгож байна. 86,700 мал туулуулсан. За утгагүй 2 сарын 20-наас эхлээд мал төлөж эхэлнэ. Энэ төлөл төр бол манайх үндсэндээ одоо 30 мянган төлөвлөж авах юм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд энэ малчдын маань үйлчлэлийнхээ бэлтгэлээсээ хангасан худаг усныхаа асуудлыг бүрэн шийдсэн. Орон нутгийн зөвлөлийн сангаараа багуудаа худаг гаргасан. Худаг ус цэгүүдээ бол маш сайн харилцаж хамгаалж имплементчилсэн байгаа гэм учраас энэ жилийн хувьд бол одоо ямар нэгэн төлөвийн хөрөлтөл гарахгүйгээр төлөв мал 9 мянган сайн хүлээж авна. За үйлчлэлт бол одоо энэ үйл энэ сайхан болж өнгөрч байна. 11 дуусар сард манай сумд бүх нутгийн хамарсан ихэхэн цас орсон боловч 12 сар гараад салхи гарч
дулаараад үнэхээр үнтэй сайхан өвлүүлж байна. Тэгээд 2013 оны жилийн эцсийн мал тооллогоор өмнө усмын мал сэрэг 25% өсөж 153,463 тоо мал тооллуулж мал сэргийнхээ тоогоор аймагт 3 дугаар байранд явж байна. Мал сэрэг 5 төрөл дээр өссөн. Ийм үнтэй сайхан жил болж байна. За ингээд одоо 20 жил гарах гэж байна, сар шин болж байна, мэдчилгээ төвшлөхгүй. За энэ сайхан завшааныг ашиглаад Улаангом хотод амьдран сууга өмнө усмын уугуул болон өмнө усмтаа ямар нэг байдлаар ажил амьдралын холбоотой бүх хүмүүст урган гарч байгаа модон морин жилийн сар шинийн баярыг мэндийг дэвшүүлэхийн ялдамд энэ үндэ тохиох сүмийнхаа 90 жилийн ойд бүгдээрээ хөрилцэн ирэхийн өрөөлийг та бүхэндээ өргөн дэвшүүлж байна. Та бүгдээрээ Улаангомчууд, Усчууд та бүхэн сар шиндээ бүгдээрээ сайхан шилжих өрөөлийг өргөн дэвшүүлье. Улс аймгаас морин жилийн босгонд анх удаа Хиргэл сумын бугд багийн балчин Буржгарын баяр тогтох алтан түлээснээр тодорчээ. Энэ мэдээлэлд анхаарлаанд олно. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз үйлдвэрлэл хөтөлж байгаа яамнаас жил бүр шалгаруулдаг алтан түлхээсний шагналыг манай аймагт анх удаага Хиргэл сумын бүгд багийн малчин баяр тогтохгүй хүртлээ. Мал сүргээ 5 төрөлд нөсгөж төл мал инх боожулсан малчтад олгодог энэ шагнал нь улсын аварга малчны дараа ордог томоохон нэр хүндтэй шагнал юм. 72 насыг зоглож буй баяр тогтохгүй Хиргэл нуур нэгдэл 30 гаруй жил жолоо барьсан ба зах зээл шилжих тэр цаг үед хөдөө малчин болсон хүү юм. Алтан түлхээсний малчин дараатай би түлих баярлж байна. Би одоо Хэрсмор нэгдлийн ангараа жолооч хэн байгаа. Тэгээ одоо 18 настай жолооч болоод тэгээд одоо 1959 онд нэгдэл анх хаал тавь нэг машин ирж байгаа тийг одоо барьж ингэж байгаа. Тэгээд зэргийн албанд 65 онд ёо 68 онд ирсэн. Тэрнээс хойш Хэрсмор нэгдэлд жолооч ажил хийж байгаа. Тэгээд 30 гаруй жил жолооч ажил хийж байгаа шүлд нь намын одоо тэр сумын намын байгууллага шийдэд адуу 520 адуу хүлээлгэж өгөөд тэгээд 5 жил маллаад тэгээд нэгдэл нэг юм дараад тэрнээс хойш одоо хувьд ингэж малчин хийж байгаа 20 гаруй жил одоо хувийн ажихууд мал маллаа тэгээд одоо хүлж байна. За би ер нь одоо орон нутг тэгээд энэ цагрганы байгууллага ингэж одоо үсэн сайн малчинд ингэж тодорхойлголоо нэгдүгээрээ гэхэлээ яг хөө миний одоо бичээсэн бичээл тэр одоо мал сүргээр өсгөсөн үйлдвэр хусгагийн сайжруулсан нэг юмд бол одоо яг хөө одоо олон төмөн зөвсг сахарга ирнэ одоо ямар ч байсан одоо л одоо зөвл зөнгө юм аа да тэгээ цааш нь одоо яаж тэрний одоо ачиг харилж ажиллаан л одоо эрд улам амжилттай тал байна л гэж ингэж л бодож байсан юм одоо бодчихсонгүй тэг ил бодчих ил одоо хоёр одоо тултах малчин байдаг ингээд одоо гурав таслаар ингээд одоо үйлчлээ одоо нэг гурван тасг байж байна яг уу ер нь одоо эмтэй сайхан үйл гайгүй үйл болж байна одоо авартаа бас л гайгүй болох байхаа гэж ингэж л одоо бодчих яа гэх юм итгэхгүй байна одоо нутгийн олон төмөн тэгээд энэ Хэрсэн удирдлагууд Өвөрхан аймгийн одоо ар төмөнд одоо сар шиндээ сайхан шиндээрээ гэж л одоо мэдлэгээ төвшүүлж байна. За энэ жил Хиргэл сумын хувьд бол сайхан үнэтэй сайхан өвөл болж өнгөрлөө. Тэгээ энэхүү энэ жил маань Хиргэл сумд бас маш бахархуучтай бас жил болж байна. Луу жилд маань усын сайн малчин төрсөн бол энэ жил могоо жилд маань алтан хургын эзэн маань манаас мас төрж байна. Түүхэнд Хиргэл сумын 92 жилийн түүхтэй. Энэ хугацаанд бол алтан ургагны эзэн нь тодорч байгаагүй. Тэгээ энэ бол анхдагч болж байна. За Усан аймгийн хувьд бол бас анхдагчаар бол алтан ургагны эзэн нь бол тодорсон байна. Тэгээ энэ хүн алтан ургагны эзэн маань баяр тогтохгүй маань 72 насны хүн бол зоглож байгаа. За тэгээд ер нь бол 2700 толгой мал тооллуулсан. За түүний 1128 бол за 20 толгой байдаг. За манай сумын хувьд бол 134,000 толгой мал бол тооллуулсан. Тэгээ энэ амжилт бол энэ хөдөлмөрч малчин ард түмний маань бас чадвар энд бол харагдж байна. За хөдөлмөрч ард түмэн гэж харагдж байна. За Хэрэгсэн ард түмэн тэр тундаа хөдөлмөрч ард түмнээс гадна Алдартан гавьяатны хүлгийн нутаг. Тэр Алдартан гавьяатны бас нэгээр бас
нэмэгдэж байгаа бас их баяртай байна. Тэгэд ер нь Хэрэгсийн Уугуул Ус аймагт Сугаа Уугуул иргэдэд за тэр тусмаа Улаанбаатар улсын өнцөг болон Сугаа бас хэрэгсчүүдээ бас сар шиндийн мэндчилгээ бас дэвшүүлж за тэмүүн олонд бас амглан байж хэрэгс нутгийнхаа төлөө та бүхэн зүрх сэтгэлээ зөриүүлж явдаг та бүхэнд бас баярлснаа илэрхийлж байгааг хүлээж авнаа гэж хүсэж байна. Тэгээ сар шиндээ сайхан шинжлээрээ. За ингээд Ус аймагаас Хэрэгс сумаас анхудаа ашгийн төлийн эзэн болсон нутгийн ах баяр тогтох танд бас бяцхан гарын гэлд бэлэг гардуул сайн сайхан өсөж байна. Алтан төлийн эзэн баяр тогтохгүй МБС телевизийн захирал Мэгмэрсэн хүлээ авч уулзсан гарын бэлэг гардууллаа. За ингээд морин жилийн босгон дээр за Ус аймаг Хэрэгс сумаас бүгд багийн малчин за баяр тогтох ах маань алтан төлийн эзэн болж хаад маш их баяртай байна. За намайг баг байхад миний баг нас за дунд сургууль бол Хэрэгс сумд өнгөрсөн байдаг. Дунд сургуульд байхад бол баяр тогтох ах маань тухайн үед бол Хэрэгс нуур нэгдлэгж байсан. Тэр нэгдэлд бол одоо жолоочор ажилладаг ийм ажилч ийм хөдөлмөрч одоо хүн байсан. За тэрний дараа бол нэгдлийн адуу одоо маллаж байсан ийм хүн. За тэгээ зах зээлийн нийгмийн шилжилтийн төс цагаас эхэлж одоо хөдөө гарч одоо мал молсон үнэхээрч тийм малч малч дээрээс аж ахуйч за тэрнээсээ гадна бол маш олон одоо малгүй хүмүүсийг малжуулахад бол ихээхэн үр гүйцэтгсэн за дээрээ одоо дэрэгдээ бол хоёрч туслах малчин аваад одоо ажилуулж байгаа цалинжуулж байгаа ийм одоо буянтай одоо буурлалтай 72 нас гарч байгаа. Уг нь бол энэ жил бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол баяр тогтохгүй байг бол нэгээр одоо ирэмбэлж улсын одоо сайн малчинд тодорхойлсон. За харамсалтай нь улсын сайн малчин одоо цол ирсэнгүү одоо улсын алтан ургагны эзэн одоо шагнал ирж байна гэд иргэжэл баяр тогтох маань улсын сайн малчны одоо болцлонгос улсын сайн малчин болороо гэсэн одоо ерөөлийг өргөж байна. Манай аймагтай хил залгуурших Баяулгын аймагт амьсгалын замын томуу төсдөвчийн илэрсэн тохиолдол гарчээ. Тиймээс эрүүл мэндийн газраас дараах сэрэмжлүүлгийг хөргөж байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв мэдээлснээр 2014 оны 1-р сарын 10-ны байдлаар улсын хэмжээнд томуу төсдөвчнөр өвчлөгсдийн 83.9% 15 хүртэлх насны хүүхдийн өвчлөл 62.7% 4 хүртэлх насны хүүхдийн өвчлөлд эзэлж байна. 2014 оны 1-р сарын 27-нд Баяулгийн аймагт 52 хүүхэд хоёр том хүн А хүрээний H1N1 вирусын халдвар авсан тогтоогджээ. Иймд залгаа хил оршдог ховд бүхмөр сумдын иргэд болон тус суманд аль бамны ажлаар явагсад хил дамнал худалдаа 8 эрхлэгчэд гахаа шууны аж ахуй эрхлэгчэд H1N1 вирусын халдвар авахгүй байх түүнээс урьдчилан сэргийлэх талаар мэрэгчлэтнүүд анхааруулж байна. Нийт үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Эрүүл мэндийн газраас энэ цаг үеийн байдалтай холбоотойс бүх иргэдэд зориулсан сэрэмжлэх зөвлөмжийг хүргэж байна. Энэ нь болохоор өнгөрсөн онд харьцуулахад бол энэ жил бол томоогийн өвчлөлийг хэссэн. Ялангуяа 2014 оны 1 сар гараад бол томоогийн бол БА хэвшинж давангаас нь тэгээд томоогийн H2N2, H5N2 мөн H1N1 вирусын бол өвчлөл бол тохиолдож бүртгэгдэж байна. 2014 оны 1 сараас эхлэн нэмэгдэж байгаа. Эдгээр энэ томоогийн хэвшинжүүд нь болохоор нэлээд өгдрөл гүндрэл ихтэй. Тэгээд нөгөө хүүхэд бага насны хүүхэд жирэмсэн архан хүүч өвчтэй хүмүүс бол нэлээд бол хүндрэх хандлага ихтэй байгаа. Мөн бол олон хүн цугласан газар бол халдвар тархах бол бас өндөр эрсдэлтэй байгаа учраас бас энэ цагаас орлогч байгаа доологдуулаад хүүхдний уйралд доологдуулаад бас энэ хүү мэдээлэл сэрэмжлүүлгийг хүргэж байгаамаа. Эдгээр одоо энэ томоогийн өвчлөлөөс сэргийлэх хүндрэлээ сэргийлэхийн тулд бол хүн бүр айл өрх бүр бол хэд хэдэн зүйлийг бол хэрэгжүүлэх шаардлагатай байна. Нэгдүгürt нь бол айл хунараар явахдаа бол бага насны хүүхдэд бол аль болох авч явахаас зайлсхийх, тий ханид томоотой хүнтэй ойр байлгахаас зайлсхийх. Тэгээд цаг агаар амьдралын нөхцөлтэй тохиролдолд нь бол дулаан хувцаслах, гэр орныхаа агааржуулалт одоо тэр дулаан халалт хэнтэртээс анхаарах ийм хэрэгтэй байна. Өнөөс гадна бол хүм борол дор бүр нь бол тархлаа дэмжих зорилгоор бол нөө хангалттай унтж амрах, тий стресс дурахгүй байх, идэвхтэй хөдөлгөөн хийх дээр нөө халуун хоол цай тогтмол хэрэглэх, өсөж даарч ядрахгүй байх, тий витаминдлэг ундаа, одоо жимс чицрэгний ундаа,
халуун сүв, арц хэрэглэх, сармистай одоо хоол хэрэглэгч гэдэг юм уу. Энэ чиглэлдэр бас бүгдээр бас анхаарч хэрэглэж хэвш хэрэгтэй байна. Энэ хүйтний удирдлалд мөн биеийн дархлаа бол чихэр чихэрлэг бүтээгдэхүүн хэрэглэхээс бол хэрэглэсэн нь нэлээд сулардаг. Ийм болохоор бас баяр болж байгаа тоологдуулаад хүүхдүүд манаас замбрааг одоо чихэрлэг бүтээгдэхүүн хэрэглэх вэ гэдэг үүднээс бас өрхөөхтэй анхаарах, хэрэглэгийг хязгаарлах юм хэрэгтэй. Томоогоор өвчин тохиолдолд бол бусдад талдуур тараахгүй тулд одоо олон хүнтэй газар явахаас зайлсхийх, гадуур дотор явахаас зайлсхийх, тэгээд зөв одоо яаж ханаас үед зөв ханиах тий одоо маск зүүх, алчир салбит хэрэглэх зэрэгэр бол халдвар хамгааллын төлөвийг бол мөрдмөр байна. Тэгээд гараа байнга савандаж угаах, ханад томуу одоо гар өвдсөн шинж тэмдэглэх юм бол яаралтай бол өөрийн харьяаны эрүүл мэндийн төвд хандаж бас зөвлөгөө одоо эмчилгээ авах юм хэрэгтэй. Мөн золгуултоор айлаар явахдаа цаг агаарын нөхцөл байдал тохируулан хувцаслах, чихэр чихэрлэг бүтээгдэхүүнийг тааруулан хэрэглэх, дархлаа дэмжин үүсний нэмэлт бүтээгдэхүүнийг түлхүү хэрэглэхийг эрүүл мэндийн газраас анхааруулж байна. Хас банкны үнс аймагт салбар 3-р удаагаа шилдэх салбараа тодорлоо. Манай аймагт хас банкны салбар байгуулагдаад өдгөө 12 жилийн өрөг үзад байгаа бөгөөд иргэдийн ихтгэл банкны нэг болж чадсан юм а. Уус аймагт хас банк өдгөө 12 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд энэ хугацаанд 2009, 2011, 2013 онд тус шилдэх салбараа шалгарч байжээ. Өнгөрсөн 2013 онд хас банк зээлийн багц 14 тэрбумаар өсгөж, эх үүсвэрээ 1.1 тэрбумаар нэмэгдүүлсэн болон улаан онцмонд картаар үйлчлүүлэгч 43 цагийг бий болгосон зэрэг амжилт бүтээлээр дүүрэн болсон байгаа жилийг үтэж морин жилдээ зоолгож байна. Хас банкны уус аймагт салбар маань болохоор хас банкны одоо шилдэг салбар болоод байна өнөөдөр. Хас банкны шилдэг салбарыг яагаад болгосон бэ гэх юм бол орон нутгийн иргэдэд одоо банкны үйлчлэгийг жигд хүртээмжтэй хөргснгийг маань үнэлнэ. Одоо шилдэг салбараа тодруулсан юм аа. Манай салбар маань болохоор 2009, 2011, 2013 он гэдэг одоо 3-р удаа шилдэг салбараар тодорж байгаа юм. Энэ шилдэг салбар болоход манай салбарын ажилчдын нөр их хөдлөмөр зам мөн манай харилцагч нарын тууштай харилцаа нөлөөлсөн гэж эхлэхэд таатай байна. Ингээд харилцаж таа бүхэндээ болон ажилчдаа таа бүхэндээ баярлаа гэдэг хэлье. За одоо иржүү одоо модон морин жилдээ одоо харилцагч олон байна, хамт олон байна. За мөн манай аймгийн иргэд маань одоо ашиг орлого аз хэмжээтэй сайхан одоо байхын өрөөлийг бас банкны нийт хамт олонны зүгээс болон хувийн зүгээс хүсэж ирж байна. Хаан банк үлрэн нотж буусан байгаа жилийнхээ отхон азтнуудыг шалгаруулж шагналын гад дууллаа. Энэ удаагийн азтнууд хугацаагүй хадгаламжинд гүйлгээ хийсэн харилцагчдийнхээ дунд тодорхойлж байгаагаараа хаанцлаг болж байгаа юм байна. Банкуд бол дандаа хугацаатай хадгаламжтай аян зарлах гэж байна. Манай банкны энэ удаагийн аяны онцлог нь хугацаатай хадгаламж. Тэг хүмүүсийг бол аль болох санхүүгийн сэтгэл зүйн зохицуулах гэж борлуулалтынхаа орлогоо өөрснийхөө эдгээр мөнгөө байнга давсантай байх юм ерөн сурах гэдэг байгаа байхгүй юм. Тэгээд нөгөө талаараа бас нэг онцлог нь болохоор яг өнөө босон дээр аснаа тодруулж байгаа одоо айгүй хөсөлтөө олж яг одоо энэ шинэ оны морин жилийн басан дээр азсан болж байгаа та бүхэн мэд бүгдээ хандсаа үүсгээд хоёр морин жилдээ бүгдээрээ бас яг энэ ирж ирээ дандаа азсан хямралтай ахлахаа гэж өрөөж байна. За Хаан банкнаас харилцагч нартай зориулна олон шин дурамшуултаа энийг зохион байгуулж байгаа билээ. Түүний нэг нь өнөөдөр Могоо жилийн отхон азтнуудад тодруулж шагналын гад дуусан явдал байлаа. Энэ удаагийн азтнуудыг хугацаагүй хадгаламж эзэмшигчдээс тодруулсан байгаагаар онцлог юм байна. Энэхүү суглаат аянд 155 мянган суглааны ирэхээр оролцож 50 азтан тодорч компьютер, дижитал афрад, талх баригч, уурын эндүү, тоосны мангас, ухаалаг будагшаагч, Айником хамгийн баг хүүтэй зээл авах хэрэг Хаан банкны лого бүхий билгээ авахар болсон байна. Аз дагуулсан усан могой жилийн азтнуудын сэтгэгдлийг хуваалцлаа. Ер мэдээг чөтрөөрөө зурагтар гарсан гэнэ. Тэгээд би мэдлэгөө өнөглөө босчод гэрт байжсэн чинь утас дуурахгүй. Тэгээд та азтан болсон байна. Тоосрогч ажсан байна гэхгүй. За баярлалаа гэгээд. Тэгээд та 11 цагаан өгөөд ирээрэй гэсэн. За тэгээд тоосрч чадсандаа маш их баяртай байна. Хаан банкнаас анхныхаа азтан болж байна. За тэгээд бизнесийн өөрөө би бизнесийн зээлтэй тэгээд мөнгө дансандаа дан оруулж гаргадаг. Орлогоо оруулж гаргадаг. Тэгэл энэ морин жилийн битүүний өдрөд азтан болсон нь их баяртай байна.
Би одоо хаан банкны ажилтгч болоод нэгэн хэдэн жил болж байгаа. Тэгээд энэ хугацаанд миний орсон орлого зарлага банк энэ хаан банкар дамжиж миний дансаар урж гарч идэг учраас тэгэхэд би энэ удаа ийм сайхан шинэ оны босгон дээр ийм сайхан дурсгалтай зүйлийг очиж алдсан боллоо. Тэгээд та бүхнийг усчуудаа сар шинийн мэнд хүргэе. Хаан банк шуурхаа шудраг энэ сайхан бид нарт үйлчлэлтэд баярлж явдаг шүү. Та бүхэн хаан банкаар үйлчлүүлж байгаарай гэж хэлмээр байна.